Сайн уу даа, хүүхдүүд ээ. Би цэцэрлэгтээ яваад их цаар болж байна. Монгол гэр барихыг сурсан. Найзуудтайгаа хамт, багштайгаа хамт би шүлэг унших дуртай. Найзуудтайгаа гоё юм. Тэгээд бас энэ ангидаа явах нь гоё юм. Тэгээд бас найзуудтайгаа хамт тоглоод. Нөгөө найзууд, нөгөө нэг найз ямар ч бэлэггүй байвал нөгөө нэг найз нь бэлгээ нэг бэлгээ өгөөд найзыгаа аз жаргалтай байлгах байх болно. Найзуудтайгаа тоглох, багштайгаа тоглох гоё. 1 2 3. Яа, чадганы, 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 чадганы. Би найзуудтайгаа тоглох аягүй гоё байсан. Тэгээд багш надад аягүй их юм суруулсан. Би тэгээд тарахаараа та нарыг багшийгаа санана, найзуудыгаа санана. Сайн уу, найзуудаа, би энэ цэцэрлэгт яваа их үзэж байгаа. Бас хожид хожигдож сурсан. Бас нэг хүүхэд хожигдсон байхад ганцаараа байхад уйлж болохгүй, нэг найзаа олоод баяр баясгалантай болох хэрэгтэй. Найзуудтай болно. Тэгээ бас найзуудтай бас туслана. Тэгээд бас найзуудтай хамт тоглоно. Тэгээ бас найзуудтайгаа хамт хэвтэй найтай байх, найзуудтайгаа хамт гоё байх, хөгжилтэй байх. Тэгээ багштайгаа бас ном сураа. Тэгээд бас ёстой олон номнуудыг сураад би тэгээ гоё шүлэг уншаа. Тэгээд гоё байх ёстой. Ажил хийвэл уустал, давс хийвэл уустал. Найзууд болон багшдаа төгсөлтийн баярын мэндийг хүргэе. Тийм шүү. Ийм олон зүйлийг хүүхдүүд маань сурсан байна. Бүгдд нь баяр хүргэе.